Hi vlog, та бүхэн үзэж байгаа өдрийнх нь мэндийг хүргэе. Орилоо хай. Hi. Яа, бид хоёр одоо уул руу гарах гэж явж байна. Тэгээд өнөөдөр амраад тэгээ нэг өдөр vlog оо бичье гэж бодоо шууд бичлэгээ эхлүүлчихлээ. Өнөөдөр 1 сарын 25-нд, тэгээ өнөөдөр ямар өдөр вэ гэхээр 10-аас 20 жилдээ тохиох. Яа, би нөгөө дээшээ өгсөөр яваад болохоор аймар цадаад байгаа шүү. За. Тэгээд 10-аас 20 жилдээ тохиох одоо гаригуудын нэг огтлцол ирэх тийм цөөн тохиох сансар огторгуйн энерги цацруулах тийм өдөр. Тэгээд энэ өдрийг алдаж болохгүй манифест хийгээд төгслээ бодоод гэх юм бол биелдэг гэсэн тийм өдөр байгаа. Тэгээ би өчигдөр болохоор энэ нөгөө нэг хүслийн дэвтэр дээрээ бүх хүслээ бичээд тэгээ одоо уул руу гарч сүү өргөх гээд хүслээ бодох гээд явж байна. Өнөөдөр тэгээд аймар гоё энерги өндөр, өөрийнхөө одоо энергийн түвшин маш өндөр байлгаад дандаа гоё юм бодож тийх тийм өдөр байгаа. Тэгээд та бүхэн өнөөдөр миний нэг өдрийн vlog дээр хамт байгаарай. Тэгээ одоо цаг 11 өнгөрч байна. Манай найз надтай хамт олон гарч байна. Тэгээд одоо өвөө минь бас дээшээ аягүй гарч байгаа харагдаж байна. Би бүр аймар амьсгаад байгаа юм. Харин хөгширч байгаа юм шиг. Болно зөөрлөд юм даа энэ тэр. Тэгээ яаж нөгөө сая бид хоёр хоорондоо юм яриад ярангаа бахарлацсан чи өөрөө амьсгаадчихлаа. Тэгээ гоё цайсааныхаа дээжийг өргөөд хорвоо ертөнц сансар огторгуйдаа талархлаа илэрхийлээд бид нар ингээд ингээл дандаа л юм гуйдаг штэ, тэгж өгөөч, ингэж өгөөч, хүслийг минь биелүүлж өгөөч гэж хэлдэг. Гэхдээ заримдаа бас талархснаа илэрхийлж өгөө аваатай байх ёстой гэж боддог болохоор өнөөдөр бол сансар огторгуйдаа талархлаа илэрхийлэх гээд явж байна. Би юм гоох. Чи юм гоох чи юм гоох чи найз хүнд болгож өгөөч гэж. Аймар хөөрхөн найз. Аймар хөөрхөн найз хүнд болол байна. Би одоо тэгвэл аймар хөөрхөн найзлуутай болгож өгсөнд баярлалаа гэх юм шүү дээ. Гадаа ихтэй бүр аймар гоё толгойхон болчих. Янзын гоё. Тэнгэр мэнгэр өнгө аймар гоё шүү дээ. Хөөх. За би дөрвөн ууланд гарчаа. Тэгээд гэртээ орж хувцаслжаад одоо за гараа явж гин. Одоо яах ч байгаа гэхлээр юу юм хүн хараад ярих чээсээ мартчихлаа. Тэгээ нэг аймар сая хараад захгүй би бүр гайхаа ингээ бас ингэж хараад. Тэгээд одоо болохоор манай нөгөө над дээр манай ажлын эгч маань 2 сар фитнес хийсэн. Тэгээ өнөөдөр body profile-ийн зургийг авахуулах гэж байгаа. Тэг миний анхны шеф. Тэгээ би жоохон ичээд байна. Тэгээ одоо хамт явж зургийг даруулах гээд явж гин. 1:30-аас цаг авцсан. Бид хоёр нэг гээд яг дээр уулзахаар тохирсон маань манайхаас аягүй ойрхон газар болохоор нэг метрогоор хоёр буудал яваад очих газар. Яа одоо явж гин. Тэгээ очиод уулзцгаая. За бид хоёр одоо зураг авах газар руугаа явж гин. За сэтгэл ямар байна? Гоё байна. Хоёул одоо нэг хар шар хоёр юм байна шээ. Одоо миний өмнө авахулж байсан газар авахулах гээд бүр сарын өмнө захиалга өгсөн. Тэгээ одоо очих гээд явж байна. Өнөөдөр чи хоёулаас нэг бэлэгцээ өдөр явж байгаа юм байна шүү дээ. Мөрөөдлөө Тийм, мөрөөдлөө биелдэг өдөр эхнийхээ 25 оныхаа эхний зорилгоо биелүүлэх явж байгаа тий. Тэгээд очиод гоё зураг дараалах процессоо бас бичлэг болгоно. За тэгээ хоёр төрлийн зураг даруулна. Нэг ингээд хувцсыг бэлдээд тавьчихаж бид хоёр ч яг манай эгч одоо эхлээд. Дорвон дээр зураг даруулна. Тэгээ дараа нь болохоор чөлөөт нэг тийм ягаан одоо энэний ард гэсэн үг. Энд зураг даруулна. Тэгээд тэрэндээ болохоор бид хоёр ийм өнгө сонгосон байгаа. Тэгээ хувцас нь болохоор цаанаас үнэгүй байдаг байхгүй. Тэгээ эндээ хувцас солиход энд нүүр будгаа янзлаад тэгээ ерөнхийдөө бол нэг <clears throat> одоо ганцаараа авах хэмжээ аймар хурдан дуусчих байх гэж бодож байна. 2 цаг болох байх. Би болохоор тэр үед багштай хамт авчихсан болохоор нэлээн 4 5 цаг болж исэн. Тэгээд тийм байна. За одоо эхний зураг авах гэж байна. Манай хүн тэнд зүгээр сандраад байна л гэж. Тэгээ орон дээр нэг зураг даруулаад одоо энэ чинь бас нэлээн юм болно. Би чинь анх бас даруулах гэж аймар сандраад тэгээ яг нөгөө зурагчин ингээ хөл гарын байрлалыг аягүй сайн заагаад өгчдөг болохоор аягүй амар юм байлээ. Зураг авах байгаа хүмүүс ярьсан ч гэсэн зураг даруулмаар санагдчихлаа. Би бол энэ чинь ингээл хараад сууж байна. За бид хоёр одоо дараагийнхын зурганд орлоо. Үсээ ингэж будсан. За аа да. За одоо зургандаа орлоо. Амжилт. Улаан улаан хувцаслан өмссөн. Улаан намын намайг дастаач гэхгүй. 그대로 계세요. 편하게. эхлээд тест хийх. 그대로. <laughs> Та нар попкорн идмээр байна уу гэж. Энэ студийн эргэн тойрон нэг иймэрхүү. Тэндээ ингээд тэнд дугуй мугуу тэгээд өөртөө ингээд нөгөө янз янзаар зураг даруулах юмнууд ингээд цаанаа байдаг юм лээ. Одоо понууд нь юм уу? Энд шат. Би өмнө нөгөө багштай хамт даруулахдаа энэ шатан дээр даруулчихсан. Тэгээд энд бас нэг юм байлээ. Энийг чи юу гэдэг лээ? <laughs> Юу гэдэг лээ гинэ? За. 약간 이렇게, 이렇게. 아니면 이렇게. 이렇게 당기는 이렇게. 약간 이렇게, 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 이렇게. 끝에, 끝에 잡으면. 그렇지, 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 그렇지. 그래서 Энэ зурагч нь өөрөө ингээд позын зааж өгч байгаа байхгүй. Тэгэл өөрөө аймар хөөр хөөрхөн 아니 이렇게. поз аваал за. Гар хуруугаа аймар. Тэр 이렇게 одоо 돌면서 귀여워. аймар хөөрхөн. 네. 귀엽죠? 이렇게 쭉 빠지면서 이렇게 눈 쭉 빠지면서 그렇지. 오케이 카메라 이거 한번 손가락 이렇게 아니 이렇게. Манай хүн бүр янз янзаар зураг даруулсан. 아 좋아요. Одоо энэ дээр бас ингээд том гараад ирсэн. Өөрөө эндээсээ хараад 좋아요. 그대로. дарсан зураг нь шууд ингээд 우리 그냥 이렇게 하면 이렇게. Хоёр нэг нь аймар тийм орон дээр секси зураг, нөгөөх нь ийм гоё хөөрхөн эмэгтэйлэг 그렇지. 여기 살짝만. эгдүүтэй ийм зураг даруулж байгаа. 좋아요. 아, 어 좋아 좋아. 어, 다시. 어 좋아 좋아. 좋아 좋아. Манай хүн гэхдээ аймар өлсөж байгаа хөх юм өглөө юу ч. За бид хоёр одоо хоол идэх гэж байна. Би болохоор энэ юу лээ? Жажан доггоо гэлүү нэг тийм манай эгч юм хоол авсан. 잘 먹겠습니다. Би тэгээ буцаж гэртээ ирээд буцаа гараа явж байна. Одоо хоёулаа одоо гараа явж байна. <laughs> Чи манай үзэгчидтэй мэндэл. <laughs> Мэндлээч. Өөрийгөө танилцуул. Үгүй царай. 네, 네. Тийм мангар байш. Би чамайг танилцуулах уу? Үнэнийг чи хэлэх юм уу, өгсөн мөнгөнд чи хэлэх юм уу гэхгүй. За энэ хүн юм мөргöd гэдэг байгаа. Тэгээд ерөнхийдөө бол та хэдэд танилцуулах за яг найзлаа тэгэл. Одоо бид хоёр хайчих байгаа гэхлээр аль хэсэх гээ явж гин. Аль хэсэж алийн хоол будахаар явлаа. Тэгээд хаана очихоо та хэдэд харуулъя заяа. Бичлэгтээ минь хамт байгаарай. Бай. Бид хоёр. Айлынхаа ёг дээр буучихсан гэр лүү нь алхаа явж байна. Та хэд хэрвээ өмнө нь үзсэн байсан бол би нөгөө өмнө дандаа очдог гэсэн эгчиндээ очиж байна. Тэгээд энэ удаа хоёул болоо явж байна. Тэднийхэн бас ерөнхийдөө бол гурвуулаа болж байгаа. Ам бүл нэмцгээе л юм да. Тэгээд бид хоёр сая нэг үг хэлэх гэсэн чинь Мэргэд хэлж чаддаггүй. Тэгээ би Мэргэдээр түргээн хэллэг хэлүүлж байна. Би саяны түргээн хэллэг хэллээ. Юу? Жамц чамд цамц өгсөн, жамцыг өгсөн цамц чамд байна уу? Жамц чамд цамц өгсөн. Жамцын өгсөн цамц чамд байна. Хурдан хэл, түргээн хэллэгийн гол зүйл нь хурдан хэлэх юм шүү дээ. Жамц жамц юу вэ? <laughs> За чи тэгвэл ядаж ингэж хэл. Juice shoes зурш. За juice shoes зурш. Juice shoes зурш. зурш. За хурдан. Чи хэл одоо. Juice. Үгүй хөөе juice гэж хэлээ. Юунда нэг та juice Өө чамаас л мартчихлаа. Juice shoes зурш, juice shoes зурш, juice shoes зурш, juice shoes зурш. За. Ийшээ бэб. Ийшээ мөн тэ. Juice shoes жууш juice shoes жууш. Жууш. За тэгвэл заяа ингэж хэлээ. Оо юу гэдэг лээ? Нөгөө нэг мянган хааны мөнгөн бөмбөг гэдэг хичээлээ. Аа тийм штэ. Юу байдаг вэ? Манай хааны мянган мөнгөн бөмбөгийг манай хааны мянган бөмбөг биш гээд өөр хэний хааны мянган мөнгөн бөмбөгийг манай хааны мянган мөнгөн бөмбөг биш гэх юм бэ. Манай хааны мянган би гол нь чийслэхгүй л байна. За тийм бэ те. За тэгвэл за өөр чи ямар төр хэллэг гэдэг юм яана. Эрхийг сурахаар бүрхийг сур. Аа энэ чинь билээ. Энэ чинь зөрчдөг. За өөр чи түр хэллэг мэдэх үү? Мэдэхгүй. Ийшээ би них мэддэг шиг өөртөө итгэлтэй болох юм. Өөр чи юу гэдэг лээ манайхан. Манайхан доор мэддэг түргээн хэллэгээ бичвэл дээрээ ч гэх. Дайлтчаад аймар идэхүү би. Аймар идэхүү. Би бас аймар идэх. Гэхгүй. Үгүй би аймар идэх. 5 5 4 бүгдийг мэднэ. Айл орвол би чинь хийсэн юм ингээ хүндлээд бүгдийг идэх хэрэгтэй байдаг штэ. Чимээ сэтгэв. Тэгээд одоо Yes sir. Бид хоёр метроор хэд дамжиж ирсэн бэ? Дөрөв. Дөрөв дамжиж даваагүйгээ даваад хаа холоос ирж байна. Гэхдээ энэ хоёр гоё тайван байгаа би хөл хөдөлгөөн багтаа бас. Одоо цаг 7 болж байна. Өнөөдрийн амралтын өдөр айлд очиж зочилсноор өндөрлөх гэж байна. ISO ер нь хэзээнээс сайжраад байгаа ажил нь. Одоо 2 сар. Тийм мөнгө олон мөнгө. За маш 맛있게 드세요.